За, сайн уцгаа. Ингээд манай аяллын бичлэг маань эхэлж байна. За, тэгээд эхний 2 өдрийн бичлэг бол нэлээн богинохон болсон байна. Яагаад гэвэл би угаас бүх бичлэгийг хийж чадахгүй байсан. Тэгээд байгаа хэдэн дүрсээ нийлүүлээд ямар ч нэг хөөрхөн бичлэг болгоод оруулчихъя. Хадгалж байхаар. За, тэгээд ер нь 10 хоног явж байгаа. Тэгээд 2 2 өдрөөр нь ч юм уу ингээд хөөрхөн бичлэг болгоод оруулъя. Тэгээд даруулан явсан хоёр багштай 8 хүүхэд гээд явсан. Тэгээд бид нар болохоор Чононы Намсөүл яг юу Намсөүл University-д байрласан 10 хоног. Тэгээд яг 2 өдөр нь бол ирж очих өдөр байгаад 8 хоногийн 3 өдөр нь бол бүтэн сургууль дээрээ байсан. Сургууль дээрээ танилцах хичээлтэй тийм өдөр байсан. Тэгээд 5 хоногт нь бол яг хамгийн гоё өдрүүд байсан. Тэгээд өөрсдөө хүссэн юмыг хийсэн өдрүүд байсан. Хүндэт зочдоо манай агаар хөлөө Инчон олон улсын эрх онгоцны буудал газарлаа. Одоо орон нутгийн цагаар Инcheon Airport. За, энэ бол шууд онгоцноос буугаад бичсэн бичлэг байна. Энэ бол шалганаасаа гарсан бичлэг байд. Би нөгөө нэг эхний өдөр бол яг ярьсан бичлэг бол алга. Ингээд одоо бид нар шалганаасаа гараад, тэгээд гараад би тэгэхэд нөгөө нэг метрогоор явах байсан болохоор T-Money карт аваад цэнэглэсэн байгаа. Ер нь метронд бараг 2-оос 3 цаг явж байж, үгүй, 3-аас 4 цаг бараг ингээ явж байж очсон. Тэгээ энэ чанаас Чонон хүртэл бид нар хэдэн буудал дамжсныг мэдэхгүй байна. Тэгээд гол молд нь төөрөөд хөөрхий ингээ явж байсан бүгдээрээ нөгөө ачаанд явж байхад нь хөдлөөд уначих магадлалтай. За, энэ бол бид нар нөө метрогоо дамжиж суух гээд хүлээж байхдаа нэг 2 3 минут гараад газ GS орж уух юм авсан байна. Тэгээ эцэст нь ашгүй нэг Чонооныхаа ёг дээр ирээд тэгээ бид нар манай сургуулийн багш биднийг тосож авсан. Хүнд байна. Оройн очиж нөө бид нар ямар нэгэн бие угаагч эдэр гээд яг нарийн ширийн юм нараа угаасаа бүгдээрээ авчираагүй байсан байлээ. Тэгээ гялс гарч 7-Eleven ороод юм нар авсан. Бид нар зарим гэр орсон биш ээ. Зарим нэг газар орсон өөртөө үйлчлэг. Тэгсэн чинь үнэхээр юм идмээргүй байна. Одоо зүгээр сайхан унтмаар л одоо аймар ядарч. За, тэр. Okay, bye. Чи ингээд ингэхгүй яах юм бэ? Сайн уу? Сайн уу? Аймар ядарч байна. Өглөө 6:30 гэж сэрээд 6:40-гээр усандаа орчоод байж байна. Тэгээд манай дэс сэрсэн хүн байгаа эсэхийг мэдэхгүй байна. Энэ хөргөгчний чимээ сонсогдож байна. Одоо нүүрээ угаачхаад угаая. Өчигдөр манай усанд орсон, би ядраа шууд унтаад өглөө сэрээд орлоо. За, би нүүрээ угаачхаад уулзъя. За, сайхан хувцас солиод өмсчлөө. Зүгээр ингээд тав өмсөөд, дамс өмсөөд, цагаан өндөр өмсөө тийм. Майктай тэгээ гадуур нэг өмсчлөө. Тэгээд одоо манайхан гарч ирэх байх. Тэгээд би тэд гарч ирэхээс өмнө 0 орчоод тэгээд байж юм уу гэж бодоод байна. Би та нарт тэгж dorm-ынхоо. 5 5 хийх үү, явах уу? Ямар гоё сургууль. Бүр юм нэг аймар гялайжинтэй. За тэгээ хүүхдүүдээ хүлээж сууж байгаад бүгдээрээ цуглаад тэгээд сургуультайгаа танилцсан байгаа. Бид нар нөгөө Намсөөл их сургуулийнхаа маш бүх бараг ихэнх барилга руу нь орж үзсэн. Гэхдээ бас бүх барилга руу нь орж үзэх хугацаа байхгүй. Тэгээд нөгөө нэг өдөр нэг өдрөөрөө ээлжлээд энэ Лос Анжелестэй өрөө бодлол ингээд бид нар нэг хичээлдээ 3 хоног суусан өдөр байгаа. Тэгээд энэ сургуультайгаа танилцаад яг миний хамгийн таалагдсан хэсэг бол яг энэ. Бүр яг энэ хичээл хийх одоо өрөө үнэхээр гоё байсан. Тэгээд эдгээр сургуультайгаа танилцсны дараа яг ийм гоё яг хичээл гэх юм уу? Одоо ингээд сургуулийнхаа одоо ингээд хөнгөлөлт мөнгөлөлт бас дипломтой төгсөх хөтөлбөр гэх мэтчлэн зүйлсийг үзсэн. Энэ гоё үзэсгэлэнт байгалыг харах гэж ой ой. Гэхдээ би нэг харах гэж зөндөө хүлээсэн. Оо, за. Одоо штэ Микки цэнэглэж байна одоо. Тэгэхээр одоо болохоор яг юм өдрийн цайндаа орцсон. Одоо нэг цагийн юм нэг чөлөө байна. Аа, бодлоо. За одоо яг нэг цаг болох чинь. Би үсээ ороогүй шүү дээ гэхгүй. Юм болчих. За нэг цаг болох чинь. Би мик байхгүй нандад. Миний утас цэнэглээгүй байна. Тэгээ дээрэс нь мик цэнэглээгүй байна. Тэгэхээр угаасаа яг мэн тэгээ би өрөөндөө ганцаар байна. Манай өрөөнд болохоор манай багш тэгээд өөр хоёр охин байгаа. Манай хоёр охин өөр өрөөнд орцсон. Октод нэг өрөөнд орцсон байж байгаа гэсэн. Би тэгээ одоо харин очих уу яах вэ? Ядраад байна гэхгүй. Тэгээ багш болохоор энэ хөтөлбөр ингэж яриад ингээд байж байгаа. Аа одоо л өнөөдөр болохоор сургуультайгаа танилцах өдөр. Тэгээ би та нарт хүн байхгүй дээр доор нь нэг харуулчих. Гэхдээ та нар битгий тоогоо. Одоо ерөөсөө ингээд тэгээ дөрвөн ширээтэй энэ миний ор байна. За уучлаарай ор байгаагүй байна. Ийм байна. Тэгээд өдрийн хоолоо идчихээд бид нарт нэг цаг байдаг. Нэг цагт өдрийн хоолон дээр 2:30 гээд цугладаг. Тэгээд дахиад хичээл байгаа. Энэ болохоор солонгос хэлний хичээл байсан. Тэгээд манай багш маань аймар хөөрхөн бид нарт ингээ хамбуг авчираад энэ хичээл дээр бол би нэлээн сайн байсан гэж өөрийгөө бодож байгаа. Тэгээд бид нар хичээлээ хийж дууссаны дараа Starfield орж шопинг хийхээр болсон. Энэ өдөр бол маш урт өдөр байсан. Өглөөнөөс орой хүртэл бүр аймар явсан. Энээсээ бүр аймар гүйл, бараг гүйлтийн тэмцээн боллоо. Автобуснаас яг хоцрох гээд 1 минут үлдсэн, бүр бүгд 2 минут үлдсэн, бүгд бүр аймар хол замаас гүйлээ. Бүр аймар гүйлээ. Одоо Сувон явж аймар шопинг хийх чинь. А Тэрэн дээр буугаад тэгээд дахиад явна. Чононы яг дээр очих чинь автобус нь. Бас яг дээр автобуснаас буучаад Baskin Robbins байхаар нь бид хэд газ орж бас Baskin Robbins-ийн нэг энэ хоёрыг идчихээ тэгээд хөөрхий Сувон руугаа явсан байна. Аваагүй цэнэн дуусаад цэнэглээ. Байгаа юм шүү. Энэ ямар ийш орох уу? Хоёул нэг газар руу оръё. Гэж бичиж. Оо. Одоо эхлээд нэгжингийн таксиг авах хэрэгтэй. Юу? Тэр нөгөө нэг тийм их юм үзэг. 필요한 있으시면 말씀해 주세요. 이건 bronzer인가? Аа, bronzer. Энэ амар амар хөөрхөн шүү дээ. Тийм үү? Тийм, энэ. 필요한 게 있으시면 아노아гийн юу вэ нөө? Шинсэр. Ануа энэ. А, тэр таан. 네. Энэ дандаа cleanser байгаа. Тэр чараа. 아, 요것도 아, 이거는 셀 안 들어갔어. 이거 하야. 아, 네. 자, 이거를 사드릴게요. 여기 도와주시겠어요? 여기 도와주시겠어요? 이거 요거요? 야, 네. 아, 요거 이거 드립니다. 네. 3호 맞으시죠? 네. 네, 감사합니다. 네, 감사합니다. 그리고 블랙헤드 있으시면 클렌징도 좋아요. 피지 잡아주는 어, 네. 클렌징. 있어요? 아, 있어요? 어디 있어요? 이거요. 이거? 클렌징은 여드름 있고 블랙헤드 블랙헤드, 있잖아요. 아, 네. 그래서 선크림 있어요. 선크림. 네. Одоо нэрээ одоо авч дөө. Солонгосчтой яриа хийрээ. 네. 선크림 이거 좋아요. 선크림. 오. Энэ шиг угаасаа сонсож л та. Оо. Би яг тийм. Чи яагаад? Харин тий. За, дөнгөж сая Оливиангаас 150 мянган төгрөгөөр би юм авлаа. Хоёулаа яаж одоо ийш явлаа. Чи хэдэн төгрөгөөр авсан? 150. Тийм. Тий. Бичиж байгаа мартаал ингээд доогуур барайл. Энэ аниа гэхдээ авах хийсэн бүх юм мартуулаад зүгээр л шалгацсан өөр юмнаар аваад. Оо, кейс. Кейс. Нэ. Хэд юм болоо? Аймар үнэтэй болох байсан. Мэдэхгүй. Угаасаа хөөрхөн юм байна л да. Оо, эднэр аймар хөөрхөн. За, ийм газар болсон андуудаа. Энийг хоёр найзтайгаа хуваана. За, энэ ай байна. Энэ юу юм? Юу нэ мини альбом байна. Rise юм. Тийм. За, Boy Next Door байна. Миний хайрууд байна. Оо, харин та. TXT байна. Look at this. Power bank хэрэгтэй. Power bank. асуучихад хэрэгтэй. 저기 혹시 파워 bank 있어요? 파워 bank. 아, 파워 bank. 네. 여기 앞으로 쭉 가면 왼쪽에 있어요. 아, 네. 아, 여기 있어요. Машин яваад баруун талд байгаа. Зүүн талд нь гэнэ. Уучлаарай. Андуур. Ружигч тэгээд тарлаа. Йоо, энэ бүр арай л их аймар дэлгэрсэн. За, яах вэ яах вэ? 가자. За, Жонгук ахтайгаа таарлаа. Йоо, яах бүр. 여보. Яаж их ундын бэ болооч дээ. Ямар өөр юм бэ? Энэ энэ. Calvin Klein. Бид нар явлаа. Oh my gosh. За, та нарт гоё юм оруулсан шүү. Болдоо аваад одоо яаж авч? За, юу хичээгээ дахиад тайрлаа. Цариг биш. Энэ баяр Тийсэн шүү. А? Bike. Starbucks энд байсан шүү дээ. Энэ шүү дээ. Хоёулаа энэ явсан юм уу?.